Хүйтний ам цайсалж, хөхүүрийн ам найшлан дэлгэр Монгол нутагт хавар цаг иржээ. Энэ мөчид бид бүхэн Эрдэнэзүү хийдийн хам лам баасан сүрэнтэй ярилцахаар урриад байна. Чи бидний орчлон ганцхан шүү. Өнөөдрийн те бол дуучин юм шиг, нэг бол юм шиг янз янзын гараад л тал, гараад л уул тийм ээ, гараад хам биш. Бүр адгийн хог шаар шиг тийм ээ, чиний хамгийн хог шаар шиг үздэг хүн чинь өөр хэн нэг хүн хамгийн сайн хүн байх магадлалтай. Таныг анх гэдсэндээ олж байхдаа аав ээж чи юу хийж байсан бэ? Чи үр хүүхдээ шалтгаантай хайрладаг юм уу? Хамгийн аз жаргалтай дарга хэн юм бэ гэвэл зовоосон нь тэрний буруу юм бол хамгийн аз жаргалтай ажилчид хэн юм бэ гэвэл зовсон нь чиний зөв юм уу? Бидний яриа хайр сэтгэл, үйлдэл, түүний үр дагаврыг хэрхэн дүгнэж цэгнэх талаар өрнөх болно. Сайхан цагаан үүлсийг хайрлаарай. Салхины аясаар сарничхан бай хөөрхий. Зоргоороо олдолгүй амьдралаа хайрлаарай. Зовлон жаргал хуваалцхан бай.